Сайн уу? Сайн уу манайхан? Хоёр ахинтайгаа өнөөдөр суслан руу явж байна. Тэгээд замаараа энүүгээр жимс түүж идээл явж байна. Айлын жимс. Айлын жимс чи яах вэ? Нөгөө гашааныхаа гадаа тарьсан. Тэгээд хэн ч авч идэж болно. Слив чавга, хар чавга. Боловсрцсан ба штэ эднэр бүр. Я би сая нэг амсч үзсэн мөр айгүй гоё. Энэ болохоор цэцэргэн. Цэцэргэн бүр айгүй том том болсон ба штэ. Яасан хурдан том том болчих. Става амттай. Мама, нельзя есть. Почему нельзя? Айгүй хөнөөд нэг бүр. Здесь только едят, попробуй. Это же не готово. Дотор юм байна. Айгүй гоё. Что ты ешь? За за явъя хайла. Өөрийнхөө жимсээ бичиж идэ. Тэрээс цэсэн рүү явгаа явгаа дандаа машинаар яваадсан. Явгаа явсан чинь бүр гоё юм. Бэлтгэлийн өмд самч хүү залбаар өмссөн. Өнөөдөр жоохон эмээ дээр нөхнөө харуулж хагаад жоохон дуу нэ гэж бодод. Гоё нартай байгаа дэр. Намрын сүүлийн нартай өдрүүд. Манай энд болж явах шиг байна. Өө эднийх бүр амар гоё гоё том чи. Мама, амар гоё гоё томслож байна. Бүр ингээ боловсроод унаад унаад өгсөн. Түүж авахгүй. Нөө тараа. Бүр юм хар. Эднийх бүр юм хар болчих. Айгүй гоё. Аран дээр гарч аваад харуулаад байгаа. Нэг бүр нодны амар их алимтай байгаа. Тэгээд алимнууд нь бүр энэгээр ингээд унаад унаад өгсөн. Бүр нүүл алим бичсэн юм жил. Алим айгүй бага байна. Алимны мод чинь зарим жил гараад зарим жилдээ амардаг. Тэгээд амардаг жилдээ ийм битгэн цөөхөн алимтай байдаг. Манай хоёр алимны мод ч гэсэн энэ жил амарж байгаа. Ингээд унаад өгсөн байна. Гоё юм. Оо, малина. Малина гэд монголоор юу гэдэг вэ? Монголд аюу хөрөнгөлөө. Юм яад идчихэ. Ингээл замаараа жимс түүж идчих авсаргаал туслаа орчтой шүү дээ. Зомстой гоё. Тэгэхээр гадаа ингээ ургацсан байгаа юм жимсийн түгээд авахд бол яахчгүй. Хашаан дотор нь ороод жимсийн түүж байгаа биш юм чинь. Хинч тэгж ургацсан гэж магнахгүй. За манайх ч гэсэн гаднаа 2 черри суулгацаа. За нэг черрийг 2 жилийн өмнөөс эхлээд черри өгөөд эхэлсэн. Тэгээ жижигэн жоохон сэлэндүү черри. Тэгээд манайх тэрийг гадаа ургасан нь бол түүж авдаг юм чи. Рибина гэдэг энийг харуулчих. Рибина гэдэг энэ хар жимс боловсролсон байна. Гэхдээ энийг их идэж болохгүй. Их идэх юм бол буцаад нөгөө побичны диэс гэдэг монголоор өгдөг лээ. Энэ одоо боловсрсон болов. Үнэхээр жоохон ингээ идэхээр дотроо юм улаан гэнэ. Идэхээр жоохон хил эрвэгнүүлээд байдаг. Энэ утасны фокус бүр учир нь алдах очиж яац юм гэдэггүй. Яа миний гар бүр амар болсон. Экзем маань хөдлөөд 100 өнгөрөөд ингээ намар төхөд ирэхээр амар их гараад идэв экзем. Юунаас болт юм гэдэггүй. Хоол унднаас бол болж байгаа биш. Одоо би айгүй сайн эрүүл тэглэмтэй байгаа. Чичээ. За та хэд юм гоё гоё байш харуулаад авчихсан. Пүсти. Пүсти яа самаа тэр шүү. Одоо тэнд нэг айгүй гоё байш байгаа. Сайн пүсти яа самаа. Манай байш болохоор ийм гоё том биш л дээ. Жижигхэн 2 давхар. Нэг 4 бол амьдарчхаар. 4 бол чөлөөтэй амьдарчхаар. Тэгээд тийм байшин байгаа. Одоо барилгын ажил дуусахаар л нэг давхар, хоёр давхар бол дууссан. Ванны өрөө, газ, Я буду хийн собаку. хийн түлш, тэгээд юу энэ төр бол бүгд орсон, бодлого, цахилгаан, саун хүртэл барьсан байгаа. Ажиллагаанд орсон байгаа. Гэхдээ хамгийн гол нь нөгөө юу дуусаагүй. Гаднах одоо шавар юм юм дуусаагүй байгаа. Хоёр давхар тоосгоор барьсан болохоор гадуур нь шавардаж будаж дуусгаагүй байгаа. Ноднон маань хөр бит хоёр нодон намар гадуур нь шаварцсан байгаа. Тэгээд өөрсдөө ээж байгаа болохоор бас нөгөө цаг зав, мөнгө төгрөгнийхээ боломжийг харсаар байгаа юм, айгуу удаан байшин бол баригдаж дуусна юм байна. Мама! Ямар амар үнэртэй юм бэ? Ямар онцгүй үнэрттэй юм бэ та хэд ч аа. Ариун цэвэр мэвэр сахил та. Нэрэ аман гаар. Аа. Нүр амар би. Мама, он может Ангур том. тебя укусить. Амар аашийн хөдөлгөөл ингээд энэ хушуугаараа хавцдаг гэсэн. Энд бүр айгүй алга манай тэр цаатлан тавтаанууд байна. Тэгээд галуу. Оо, дахиад онгоцч. Бүр тэр цаатлын ногоон сэтгэн дотор тавтаанууд нэ. Жохон төхөж чул харагдах нь. Энд галуу чах шиг. Эднийх нэр өндөг зордсон ш. Юм хэлсэн үгүй юу? Юм хэлсэн үгүй юу? Энэ аяр бүр ясах юм бэ? Ямар гоё өнгөтэй юм бэ? Тэр гэр нь байна. Таны гэр нь. Оо. Они выходят из дверки. Аа, Там есть дверка. алим эзд юм байна. Мам, здесь закрыто. Алим эзд юм баг та. Алим хүмүүс хүмүүс эзд юм баг та. Мгм. Тэр цаад дахиад Этот авчих. большой может взять Мгм. и клюнуть. Да. Мгм. Хөргөч байгаа даа гаргаад тавьсан байна яах юм бол. А кого-то нет. Аа, энэ хөргөчн дотор нь зүгээр л дахиныхоо хоол модыг зүгээр хадгалах юм болов. За, Сонко дээр одоо тийш гол руу явлаа. Гол дээр очиад Мам, эргээд поворачивай холбогдъё. сюда. Айгуу дом лирний мод манай цэцлэнгийн хажууд Скажи. ургадаг. Тэгсэн чинь Мама, это Что груша ты? свалилась. Да. Доотлынх нь хэсгийг бүр хүмүүс бүгдийн түүгээд авчиж хараа. Тэгээ бүр тэр дээгүр нь бүр айгүй их байна. Бүр шаттай иржил түүж авал яадаг гэхээс. Түүж аваад гоё варен хийгээд эсвэл компот чанаад уусан ч болно. Айгүй их байна тэр дээгүр нь. За, эндээс харагдвал харуул. Ийм хөөрхөн жижигэн жижиг харагдаж байна. Груш лир чи яг нөгөө нэг яг юу шиг навчгийн ногоон өнгөтэй болохоор сайн ялгарч харагдахгүй байгаа хаа. Гэтэ тэр дээгүүр айгүй сайн ингэж харуулчихлаа. Би жоохон татах гад үзье. Надо эту ветку произвести. Татахаар миний утас амар бүрсгээд байна. За тэгээд цаашаа яваад алюминий мод. Сан пойдёт туда? Та нар манай өсөн үзмийг үзэх үү? Өсөн үзм харуулъя. Энэ манай төслөн дээр ургаж байгаа өсөн үзмүүд байна. Энэ жил анх удаа ургах зөгж байгаа залуу ийм өсөн үзмний мод байна. Нилээн том байгааз. Амсаад үзчихтэй юм болов. Өстой гоё. Арай л болоог байна. Арай дахиад жоохон томроод арай жоохон гоё чихэрлэг амт хорох хэвээр. Одоо л жоохон гисгэлэн дүү. Амттай. За энд ян шүү байна. Тэсэн дээр юу ургаж байгаа гяс авах юм бэ? Энэ хоол амтч юм ургаж байгаа. Энэ болохоор баклажаны гэдэг юм иддэг ногоонууд ургаж байна. Энүүгээр дүүрэн баклажан байна. Ингээд нэлээд түүгээд авсан болохоор. Энэ болохоор чабрец хоол амтлагч айгүй гоё хоолнд гоё амт өнөр оруулдаг. Энэ хажуу айл амар шуугаад байна. Миний ярьж байгаа юм сонсож байна. Ийм баклажан байна. Гоё сармстай хойлоо давслаад иддэг. Айгүй гоё амттай. Энэ болохоор манай кивиний мод. Гэтэ энэ жил ургац өгсөнгүй байна кивиний мод. За тэгээд энэ бас сүүзэн байна. 22 сүүзний мод тарьснаас 2 нь 3 нь дөнгөж ургац өгсөн энэ жил. Тэгээд явандаа бас ургац өгөх байхаа гэж бодож байна. За энэ урд бол байгаа алюминий мод. За энэ бас алюминий мод. Энэ дээр нэлээд хэдэн хөөрхөн алюм байсан. Энэ урдлын алюм болохоор алюминий мод болохоор энэ жил амарч байгаа. Энд нэлээд хэдэн хөөрхөн алюм байсан юм. Ганцхан юм алюм үлдчихэж. Ганц хоёрхан. Одоо энэ бүр болцсон байхаа нэг нь аваад идчихдэг юм лээ. За харсан юм болгоно авч идэж явсаар гал. Маа гоё. Ийм гоё шүү дээ. Өөрийн алим болохоор угааж маяглалгүй шууд идчихлээ. Энд помидор ургасан. Помидорнууд авраад авцаад энд нэг хэдхэн ч ярих юм. Бай. Ногооноор. За. Энэгээр дандаа үхрийн нүдний моднууд байгаа. Үхрийн нүд маань сезон дуусаад бүгдийг хураагаад авцсан байгаа хөлдөөгчөндөө би эзэм аа. За. Тэгээд энэгээр яваад дахиад сүүзэм харуулах гэдэг. Аа тийм. Энд сүүзэм байна. Тэнд сүүзэм байна. Зэрлэг үзээлэн. Зэрлэг үзээлэх нь надад хүртэл байна штэ. Нэг жоохон түүгээд идчих юмсан. Жижиг амжид идчих гэсэн юм. Ийм гоё юм. Зэн соник орой түүж ид гэж хэлээ. Зэргээр шүү зөндөө. Тийм шин. За. А тэнд бас суусан байна. Энэ суусан байгаа. Гэтэ энд тентхийг бол арай цөөхөн байна. За сони гэржин зэрлэг суузмын түүж идэгчлээ. Тэгвэл одоо сезон дуусаад хатлаа. Нилээ идэл дээ манайхан нэг жоохон жоохон үлдсэн байна. 2-3 сар л идчихэв. Энэ болохоор үхрэнүүд хураагаа тавцаа авч амжаагүй байснууд ингээ хатцсан шүү дээ. Өө хайр юм. Зөөр дэрэг боллоо. За. Оо энэгээр бас зөндөө энэ үү. За. Бүр сав авцраад түүж авмаар болчих. Би ч ингээл сэн дээр ирэхээр идсээр гал явж шин. Юм зам хийхгүй. Усалхын усаж бордохын бордож манай нөхөр ургуулаад би идэхин ингээл тэгэл явж байгаа юм да. Калина. Калина болохоор нөгөө ханаад хөрсөн үед буцалгаа дууж харсан нам дардаг гэдэг байгаа чинь шүү дээ. Жохон сэглэн амттай жохон сахар игээд дуучихлаа. Энэ сая суусан байл за харсан за. За тэгээд ингээр яваад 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 хүнсний ногоорнууд руу орноо. За энд юу юу ургаж явах хэвтэй вэ гэвэл тиква хулуу ургаж ийн энэ амар том харьцуулаад явах харуулъя л да. Алим энэ байна, хулуу энэ байна. Тэгээд энэ болохоор юу илээ? Энэ шига байлоо. Биш ээ, юу илээ энэ чинь? Өө нэг ургаж байгаа юм өөр юм бичдэг. Шив арай биш ээ. Энэ юу юм болов? Цукини юм болов? Юу гэдэг байлаа маа нөхөр. За. За энэ болохоор юм шар цукини. Миний нөгөө хоол хийгээдээс аюу гой чихэрлэн юм шиг амттай мөрлөө аюу гой амттай гэдэг чинь энэ шүү дээ шар цукини. Бүрэнхий. За энд бас зэрлэг ус ууз мургаж исэн түүгээд идээд дууссан. Ганцхан молоо болохоор. За одоо би эндээс юу түүж авах гэж байгаа вэ гэвэл энд бас тико байна. Хулуу. За одоо би эндээс юу түүж авах гэж байгаа гэвэл цукини түүж авах гэж ирсэн байгаа. Өө энэ тэр энэ нөгөө нэг ганц ширхэг шивга маань энэ нургаагүй ингээд ийм жижиг өргөц. Нэрэ алимтай харьцуулахад бүр ийм жижиг өргөц. Энэ одоо яасан мэдэхгүй арай жоохон буруу усалж арчилсан уу яасан. За нөгөө болохоор амтад гуанууд байна. Аа өнөр нь өстө үнэн гоё. Тэгтээ сая нэг бүрэнхийг аваад золлоод идэ үзсэн. Жоохон цаахар баган чихэрлэг биш байна. Жоохон усан амттай байна. Тэгэхээр арай болоогүй гэсэн. Арай түүхэд өгсөн. За энэ юм улаан хулуу байна. За тэгээд энэ болохоор чинь абрикос. Абрикосын жил 2 ширхэг байсан аваад идсэн байгаа манайх. Тэр манай туслангийн газар ч уг нь яг хэмжээнд том хэрнээ хорчлогоо орно, айгүй хорчлогоо орно, айгүй услгаа, муслгаа орно. Тэгээд ичдэг энэ нөгөө ургадаг жимс ногоонууд ч маднууд. Тэрийгээ сайхан байнга имжлэн айгүй ажил ордог. Би бол айгүй муу мэдлэгтэй. Манай нөхөр л ургуулаад арчлал имжлээл. Интернетээс янз бүрийн мэдээлэл уншаал байгаа штэ. Тэгээд юу болох нь? Өө бүр юм том бүндгэр хувин дээр гаргаад тавьсан. Хулууны пюре шүл, зутан шүл нэрэн ходоод гидс тэгээд янз бүрийн хоолын шингэц муутай тиймэрхүү асуудалтай хүмүүс айгүй сайн гэсэн шүү. Нойр булчирхайтай одоо наа чиг. За энэ болохоор черри. Тэгээд энэ бас cherry 1 2, энэ урд талтайгаас идэхээр хүчсэн байгаа бас cherry. 3 4 cherry байгаа. Энэ жил идээд аваад идээд дууссан. Яг энэ урдлын шийтгэр хүчсэн хамгийн том cherry-нээс манайх энэ жил 37 хил cherry хурааж авсан. Тэгээ хурааж аваагүй шууд одоо аваад идсэн болцсон дөө байгаа тохиолдол. Тэгэхээр одоо за дор хаяж 40 хил cherry бол хураасан гэсэн. Тэгээд идхийн идээд үү, компот иж уухыг уугаад, хөлдөөгч нь хийх нь хийгээд тэгээд яасан байгаа. За, тэр урд самрын мод байгаа. Самрын мод энэ жил самар байхгүй юм шиг байна да. Энэ дундуур би явмааргүй нэ, аюу халгаатай. За, нэг иймэрхүү манай туслан байна да. Тэгээд хаяа давгууны дээр ч жоохон цэвэрлэгээ хийдэг юм бэ, жоохон энэгээр байгаа юмнуудыг янзлж, одоо энэ услгааны сав мавнууд хаас айгу хэвтэж байгаа, эднэрийг бас янзлж хурааж орчт нэг газар бөөгнүүлж тавьдгийг. Ойрд нөгөө нялх хүүхдтэй гэдгээрээ төрөө бариад би чи ерөөсөө энэ дэр юм хийхгүй байгаа. Тэгээ жоохон замбраагүй л ах шиг байна тэгэд. Зарим нэг хүмүүсээс анзаарсан анзаараа жоохон сэтгэл дундуур байсан бол уучлаарай гэж хэлмээр байна да. Бас мал аж ахуй гэдэг шиг ажиллагаа ихтэй байдаг шиг туслангийн ажил бас аюу их ажиллагаа ихтэй байдаг болохоор бараг л өдөр болго ирж юм хийж цэгцтэй юм ихтэй гоё байдаг. Тийм болохоор бас тэгээд ойлгоно зээ. За за. Иймэрхүү байна да. Тэгээд та бүхэнд таалагдсан бол надад бас таалах шиг та. Энд урд лирний мод байна. Лирийг бол аваад идээд дууссан. За за, энэ түрээд видеого зогсооё да. Баяртай. Хоёрын гол дээр ирчээд байж. Оо, ийм гол байна да. Энэ гол гэхдээ шумбаж болдоггүй. Энэ яг нөгөө нэг тэр дугуйгаа энэ дээр очиад тэр гол руу явж ирсэн чи дуугаа тавьсан газараа олдоггүй. Тэгсэн чи манай хүн бүр амар санаан зовоод хулгайлсан юм шүү. Дугуйг юм хулгайлсан юм шүү гинэ. Энэ дугуй хулгайлахаар хүн алга ойр тойрд. Ямар ч хөнгөө авч. Тэгснэ олсноо. Оо, энэ энэ шүү дээ гинэ. Ну что, все, нашли же? Ну, а ты переживаешь. Достать как? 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 Как как? Все, поехали. Как? За, энэ түрээд тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Баяртай.